Арим энэ төргийн сонсогчдоо яг одоо нийслэл Улаанбаатар хотод маань 17 цаг болсон байна. Зөөр өдрүүдэд эхлээд хэлж байгаа юм шиг байна. Цасан шүү. Эхлээд сонсогчдоо заавал хэлж байгаа юм. Өрөвчлөлийн та бүхэнд нийслэл Улаанбаатар хотын болон бусад хорны яасан юм нөхөө? Цаг агаарын урдчсэн. Яагаад болов? Багш шийтгүүлээд Ага шийтгүүлсэн. Нэг охины юпик сөгцсөн. Тэгээ ийм хий юмнаас болоод уу? Тэр багш чинь тэгээд хөгөө төгөөчхөө зан гарч байгаа мэдгүй л байгаа юм байна. Тийм дээ. Том болохоор хөгөөд намайг дээрлэн гэдэгт би баг эвлэрчихсэн л байгаа шүү. Уучлаарай минь. Аа, үн тийм утгатай хэлээгүй шүү дээ.